Эрвийн гурван зүйлийг ер нь бол түрүү Мөнхбат гэж юм хэллээ. Өгсөн хог хамдийн зол болоод ингээд дуусдаг гэж ярьдаг. Тэгээ тэр бол одоо манай Монголын төр бол ингээд яг бодтой болоод байна л дээ. Өчнөө бол улсууд одоо амнасаа алдлаа. А тэр хүмүүсүүд бол дандаа буруудаж байгаа. 13 настай хүүхэд өчнөөд өчнө дүүлээд тэгээ амнасаа алдсан. Тэгээ сүүлдээ бол тэр 13 настай охин бол өөр орхичин байсан юм байна гэж ингэж дуусж байгаа. А яг үүнтэй адилхан одоо энэ зам тээврийн яам дээр гарсан алга тэр хохирогч амнасаа алдсан хүн бол өөрөө одоо орхичин байсан юм байна гэдээ ингэж дуусж байгаа юм байна л да. Одоо өнөөдөр ярьж байгаа юм байдлаас бол тэгэхээр би энэ дээр дахиад онцолж хэле. Энэ улс төрийн намууд аль аль гэх юм байхгүй. Аль ч одоо энэ улс төрийн хүчин энэ боловсон хүчнийхээ боловсон хүчтэй шийлэх сонгох, хариуцлагатай, сахилга баттай, ёс зүйтэй ийм хүмүүсүүдээр одоо бэхжүүлэх. Энэ чинь хуучин ч одоо намад элсэн гэдэг чинь бол нилийн одоо өндөр шалгуураар авдаг байсан бол одоо мөнгөний шалгуур. Одоо тэр цааталд намын нэр энэ төрийн өндөр албан тушаалын нэгдэл чинь дандаа бүтэхгүй улсууд байна шүү. Энэ ч одоо бүр сүулдэ ирээ цэрэ алдлаа шүү. Өмнө нь бол одоо хүн гүтгөх, доромжлох, занах хуйлтэй шүү гэж одоо сургуулийн хүүхдүүд хоорондоо ярьдаг байсан бол одоо Монголд хууль байхгүй болсон. Хамгийн сүүлийн жишээ бид нар энэ хаврын чуулган завсралгаас өмнө баталсан хурлын тухай хурлын нэгэн тухай хуулинд өөрчлөлт орсон. Улс төрчид хурлын гишүүд гүтгэх, доромжлох хуйлтай улс төрчлсэн. А гэтэл тэр хуулин дээр бол ямар ч хариуцлагын санкц байхгүй. За цаашлах юм бол одоо бидний хурлаар батлсан хэд хэдэн хуйлуудад өршил зөрчлийн хуйлаас тэргүүтэй хэд хэдэн хуйланд өршлөр ус. Тэр хуйлууд бас мөн одоо хариуцлагын санкц байхгүй. Ингээд дутуу алсан байгаа гэдэг шиг ингээд хайцсан байгаа ийм юмда их хурл байнга хороод засгийн газар эндээ одоо анхаарах хэрэгтэй байна. Тэгвэл эсвэл хэлэхэд бол их хурлын гишүүд энд бид тэр их хариуцлагатай одоо асуудалд хандмаар байна. Альва мэдээл дутуусгүй ийм зүйлийг одоо ярих, бусдынхаа нэр хүндэд талдах, гүтгэх, доромжлох ийм одоо буруу байдлаар одоо асуудалд хандмааргүй байна. Нэгэнт бид тэр хууль баталсан байгаа, хариуцлагын тооцох одоо санкц байхгүй ч гэсэн а ер нь бол одоо энэ улсын хурлд байж байгаа хүмүүсүүд бидрээс бол энэ нийгэм чинь төрийн алба чинь тэр чигээрээ одоо үлгэр манлайлал авах учраас энэ дээр одоо их онцгой анхаарах хэрэгтэй байна. Их хурлын зүгээс энийг одоо сайн ёс зүй сахилгын одоо баримлж ажиллах хэрэгтэй байна гэдгийг хэлье. Баярлалаа.